Нээрээ та нарт аймар гоё юм үзүүлье нээрээ. Oh my God. Яг хөглөө шүү дээ тэ. Ингээд жимсээр тавгийн идэ засаад аваад ирж штэ. Өглөөний цайг нэ. Өглөөний цай, өглөөний одоо цай жимсээр идэх гэж штэ. Ингээд жимс идэх гэж байна. Very special, very special, nice. Үнэхээр гоё юм. 고마워. <laughs> Зэ. Одоо би ингээд өглөөнийхөө цайг ингээд аймар гоё. Одоо дахиад ингээд үргэлжлүүлээд аймар гоё кофе хийж. Цай ингээд амралтын өдөр ингээд идэж уух кофегоор ингээд бөмбөгдөөд салахгүй юм уу? Би 50 баймаар. 50 баймаар. Ара араас ингээд цуурч сүүл дээр юм өгөхөр стресст чи шүү дээ. Байнга уур гоё гоё юм барьж ирээд сүүлдээ ингээд бүр барьж ирэхэд юм барьж ирэх гэдэг нэг стресстэй дуртаасан. За. Жимсээ идье да. Би одоо хаашаа юм бэ? Хаа юм уу хааш? Бүтэн сайнны өглөө кофе бэлдээд ирж байна. Ингээд жимсэн тийш хийгээд ирж. Би одоо хаашаа юм бэ? Аймар гоё юм нэр.